Эцэгчдийн хурлын тэргүүлэгчэд 10 цагт хуралдах товтой байсан ч хурал товлсон цагаас 2 цагийн дараа эхэлжээ. 2016 оноос хойш хурлын эрц бүрддэггүй, даргаа сольдог дүр зураг хотын захиргаанд харагдаж байна. Үүнээс гадна нийслэл иргэдийн төлөөлөгчд тамгын газрын байранда архитан согтуурж нэгнийгээ хүнд бертээсэн гэх мэдээлэл гараад байгаа юм. Энэ талаарх мэдээллийг манаас төгөөч Ерэнцэн ханд хүргэнэ. Хевлэлд мэдээлснээр бол хотын 1 сая хүнийг төлөөлсөн нийслэлийн удирдлагууд албан өрөөндө архитан согтуурч нэг хилцээний дарга зодож танхаарсан гэжээ. Энэ мэдээнд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Батсүмбрл, төлөөлөгч Гантулга, Сүхбаатар Батамглан, Батбямб, Үлзий Баяр нар нэр дурдтагдсан байна. Албан өрөөндө согтуурсан гэгдсэн тэднээс тэргүүлэгч гишүүн Батсүмбрл хилцээний дарга Үлзий Баярыг зодсон гэж энэхүү мэдээлэлд дурджээ. За асуудлын гол эзэн гэгдэж байгаа тэргүүлэгч Батсүмбрл ийм тайлбар өглөө. Өчигдөр одоо архитан согтуураад нэгнийгээ зодсон гэсэн. Болоо болоо. Тийм болоо. Үнэнээсээ асуу. Тийм болоо. Үлзий Баяр ягаад эрэг юм? Өглөөс байсан да. Сүмэд байгаа харагдчих. Та энэ дээр ямар нэгэн. Хоёр үгүй. Оо тийм болоо шүү дээ. Болоог. Сайн дээр бол таныг ойлгох. Харин тийм лээ. Би юу яачаа цагдаа төгсөв үү? Цагдаа төгсөв. Тэр сайн тийм. Тэрээр тэргүүлэгчдийн хурал дуусаагүй байхад хурлыг орхин одсон юм а. Харин өнөөдөр 10 цагаас товлогдсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурал цагтаа эхлэхгүй ихэд сунжирсан юм а. Ийм дүр зураг хотын захиргаанд 2016 оноос хойш олон харагдаж байгаа нууц биш. Ардын намынхан их хурл болон нийслэл дүрмөлхөө ялалт байгуулж Монгол улсыг удирдах эрхийг сонгогчдоос авсан юм. Гэтэл хотын удирдлагууд өнгөрсөн 2 жилийн хугацаанд хурлын дарга засаг дарга огцруулснаас өөр гарт баригдаж үтэнд үзэгдэх дорвитой ажил хийсэнгүй гэдгийг иргэд хэлж байна. Ер нь энэ удирдах албан тушаалын ажилтнууд өнөө дөр саглах хариуцлагагүй болчихсон. Энийн нэг жишээ бол энэ хотын иргэдийн төлөөлөгчдийн хурал одоо эхлэх гэсэн цагаас баг 2 цаг хожидж байж эхэлгүй дээ. Тэгээд одоо энд харуул хамгаалалт хичнээн одоо хүчний байгууллагуудыг авч ирээд ингээд зогсоочихсон 2-3 нь одоо юу гэж байна. Ер нь монголчууд маань тайван л улс. Гэхдээ энд бол нэг айх тэр хурал болохын төлөө тэр хүчний байгуулгын хүмүүсийг авч ирээд байх нь буруу болов. Улаанбаатар хот хамгийн их бохирдолтой. Зам нь төвчрэлтэй, сургууль цэцэрлэгийн хүрэлцээ муутай, хот төлөвлөлт алдагдсан зэрэг шийдэх олон асуудал хотын удирдлагуудын өмнө бий. Ийм үед хотын удирдлагууд согтууруулах ундаа албан өрөөндөө хүртэж, албан тушаалын төлөө нэгнээ химлэх нь хэр зохистой вэ гэдгийг иргэд асууж байна. Уг нь 2018 оны 8 сард Монгол Улсын ерөнхий сайд төрийн нэгч албан хаагч албан өрөөндөө ажлын байранда, төрийн байранд согтууруулах ундаа хэрэглэхгүй байх захирамж гаргасан. Гэвч энэ захирамжийг хотын удирдлагууд зөрчиж, үл тоосноо гэдэг асуудлаар өнөөдрийн сэдвийг хөндлөв.